Улсын хурлын дэд дарга хэрхэн гүшүүдээ Монгол улсын засгийн гарын 19-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн төсвийн зарим тусгай шаардлагын үйлчлэгийг төр төлөвлөх тухай хуулийн төслийн үзэл баримтлалын хэлц хэсэг хилцүүлгийг төсвийн байнгын хороо 2020 оны 8-р сарын 21-ний өдрийн хуралдаанаар хэлцээд дараах санал дүгнэлтийг гаргаж та бүхэн танилцуулж байна. Хууль санаачлагч коронавирус халдварын цар тахлын нөлөөгөөр уулуурхан голлог бүтээгдэхүүний дэлхийн зах зээлийн үн эрэлт буурснаар 2020 онд Монгол улсын экспорт валютын орлого буурсантай холбоотойгоор төсвийн орлого саарч эдийн засгийн үйл ажиллагаа удаашрсанаар дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт нь өмнөх жилдээ харьцуулахад хасах 1% хүрч төсвөөс нэм шаардагдах санхүүжилтийн хэмжээ нь тухайн жилийн дотоодын нийт бүтээгдэхүүний 5% дээш хувьд хүрснээр төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 8-р зүйлийн 8-1 хэсэгт заасан тохиолдол бий болоод байна. Ийм төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 11.5 заасан бүрэн эрхийн хүрээнд засгийн газар уг хуулийн төслийг боловсруулжээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хилцэх үед улсын хурлын гишүүдээс санал гараагүй болно. Хуулийн төслийн үзэл баримтлалын хилцэх хэсэх асуудлыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж төслийг чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн юм аа. Улсын хурлын эрхэм гишүүдээ төсвийн зарим тусгай шаардлагын үйлчлэгийг төр төлөвлөх тухай хуулийн төслийн хилцэх хэсэх асуудлыг талаар төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.